бол тийм ч амар явахгүй. За ингээд хоёр багийн тоглолт авч ясаар хиттэй үзэжтэй. Тайлбарыг оргил бол ууган байгаар та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. За энэ ямар гоё дамжуулт вэ? За ингээд ундрмагийн чингэл мөн одоо өчигдөр Ираны багийн алдамт гол хийсэн өнөөдөр мөн гол оруулж байна. Цинглийн дамжуултаар тавдэрж оруулсан юм. Тийм бай, тийм бай. Канадын багийн. За, хот билгийн хамгаалт үнэхээр сайн байлаа да. Чин зодбоо шайдаг тансан шууд хаалгач руу шидсэн. Кэр амжилттай байлаа. За, чин зодбоо эхний өдрийн тоглолтод 2 шайбыг Иран багийн хамт оруулсан. За, мэрэгэн ахтамаас бол өсвөрчөө 10 тамир чин дуудагдсан. 3 тоглолт хийж байна. За, хот билг. Я хавчсан ганцаар гараад ирсэн. Үдэн шилсэн. Кэрил дамжтай байлаа. За бид муу хамгаалж байгаа багийн ахлагч тавдар. Я маш аюултай шайд ирсэн. Цод мэдэг хоёр ч удаа. Аюултай. Тогтоог нь зогсоолоо. За цингэл орж ирэхэд талбад орж 40 секунд өгсөн үлдэж байна. Шуур шилсэн. Кэрил. За үнэхээр бас одоо мэдрэмжтэй ажиллаж байна тийм ээ. Хүчээр гараад. За Монголын багийн тогтоог тавд орж. Заага гой гастанда. Тэр голын зүр бол одоо ингээд хамаагүй яг л амраа энэ зүгтээ тоглож байгаа. За хоёр ч дараасаа аюултай тоглож байсан хоёулын сод мэдэг амжилттай хамгаалсан. За одоо секунд 2 секундэд сайн юм гэж болсон шүү дээ. Үнэхээр хурцтай хэвчээ тавч. Монголын өсвөрийн баг тамирчи тоглоцсоор хоёр тэг болгосон. За энэ цэвэр арабын Эмиратын хамгаалтын алдаа гарсан бидгүү тоглоцсоор хоёр тэг болгосон. Болтуатрин бидгүү. Яа цаастай бидгүү. Энэ чадсан гоо за Симеонов хоёр тоглоогоор гол хийжтэй. За ардаа ингээд тэтгэлгийн урагшаага удаалж байгаа ардаа хамгаалтын алдаа гаргачлаа. За таш шүүс чинь харъя. За ойгоод ирсэн. Үз очижээ. За энэ дээр бол одоо ямар маш гоё гарсан. Хавчгээр дахиад барьад авлаа. Маш гоё гарсан. За энэс тоглох бүрэн боловчтой. Кэрик өөрийг нь онцлоо да. Бүрэн шиг. Бидгүй үнэнхээр хурдан байна да. Авахаас өмнө дамжуулт өгсөн. Араас ирсэн. Кэр амжилттай хамгаалсан. Яа, Симеонов. Гарлаа да. Я хоббит түүний тоцоог амжилттай хамгаалж чадсан. Хатта хатруу яа, хатруу яа. Хатта өөрөө сонсож байгаа бидний хүнсээ чадсан гэдэг. Арта үлдээсэн шууд хийцэн удаа кэр амжилттай байсан. За шууд хийцэн Семёновын шийдэл. Я хаах чийсэрэг гарсан тамирчин зүрж байна да. За багийн ахлах шууд дөрж шууд оцгоо. Чин зодбоо гүйцэгчтэй. Хаг дөрж юм. Кичээ зүтгэл хамгаалалт тусалсан оролдох. Хурдан тоглоо шилжсэн. Хаг дөрж юм. Хайгалтаа тоглолтод чин зодбоо туслахаар ирсэн. Ингээд хаалт барьж авч чадаагүй. Шат. Хаалгын урд оохот чин зодбоо гүйцэгчтэй. Зарабын бичсэн эмээ тусгийн багийн хавч хийсэн 11 тоглоо байла. За маш амархан басна да. Бид бүгд орж ирээд тоглолт боловчтой. Татаа! Орж ирээд юутай тавбай тавхсгүй болоогүй байхад бид энэ тоглолтыг дүүрнэг болгосоо. Зандер нэг татаад шууд цогцоомжгоо да зүүн тишээ дарцсан. Яа! Ямар гарах тав шатар вэ? Солицоос өтөнтэй болсон. Цагаа олсон тийм. Маш сайн. Цагаа олж хийсэн. Солицоо! Яг л дахир дахин одоо давхар цогцтой доо. Оруулаа та Эмиратын багийг. За Мьянмарын дотор бидний олсон. Хоёр гол оруулчихсан тийм ээ. Бидгүн за богино хугацаанд хоёр гол оруулсан бидгүн. Өөртөө ихтэй тоглож үзүүлж байна да. Ямар гоё дамжуулт хийсэн бэ? Ардаа үлдээсэн. Нөгөө бидгүн гол оруулах чадаг өөрөө гол оруулах чадлаа. За 8 дугаар тим байна.
хоёр бэлгүүр хангартын хоёр бэлгүүр төвчлөнөс тата томоогийн баг хамгаас төгөө дөрөвч тоглохгүй юм да. Бодлын баг гол дөрөв өөрч байгаа орч ирээд гол оруулсан. Зайнод Эрдэнэсийн ариун бэлэг байлаа хамгаас таас орч ирээд зөвчдрийн яг нэг гол оруулсан тийм. За ард сай за араас энэ дотор бүр араас хийсэн гэдгийг бас санаараа манай өчтөө хоёр тамирчин хуураад яа ингээд энэ төвчний шидэг хаалгач канаал гаралтай хаалгач Кэри хоёр хөлийн засвараар нь гол оруулсаалаа. За арабын нэг цемэр тусгасан болтлогоо. За дипода Энзо. Александр Семенов дамжуулж өгсөн. За Монголын багийн болтлогоо. За химик одогоор удаа тоглолтын 3 дугаар үеийнхэд Мемо Сүмбрүү цаг хугацаа өнгөрөөд үзсэн. За тооны хэлтсаг 8-1 болгож байна Монголын шигшээ. За Батбатар байсан байна. Чин зоопогийн надруудаар Батбатар тооны хэлтсаг 8-1 болгож байна. За Монголын багийн Эц Топро. За ихе тооны хэлтсаг Эхуфа 9-1. За чин зоопо ихтэй зогсон Батбатар нэлсэн байна да Батбатар. Хоёр дараач гол оруулдаа да. Замаарай дуукич талбаар орж ирсэн. Манай тамирчид энэ хуурал зангалт заа сая Каскар хамгаалж байна Кэрио. За Липола Энзо оруулж дамжуулсан да. Сод үлэг нарт байна. Батбатар хурцаа зайнуда амжилтаарж авчихсан. Тэгвэл яг бүгдөөгч тийм хэрэгтэй юм байна. Яа, зөвхөн сод билгийн хүмүүс сайн гарч байна. За энэ дээр сулцаа гарсан Семеновын тоглоог нь одоо сод билгийн амжилт амгасан. За бидгүн одоо бие жижигч гисэн сайн хамгаалаа да. Хаалгачтайгаа хамт уг нь урдуур нь ороод амжилттай хүрч чадсан шүү дээ. Тэгээд ачлаа. За сүрэг тоглоо арабын хэсэг Имрат багийн дотлогоо өргөж ирсээр. За сайн сод билэг чада барьж авах чадаагүй. Тэгээд агаар дээр хүрсэн шавь Семенов үзэжлээ. За энэ тоглолтын хоёр голыг оруулсан арабын хэсэг Имрат багийн дээд ашигч Семенов тэнцээний турш одоо 7-р шавь бүртгүүлж байна. Шуха дороо шидэж байгаа юм аа. Чин зорбогийн үнхээр бас. Багтай маа. За ингэ чин зорбогийн итүүсэн дотлогоос энэ удаа 17 дугаартай цэнгэл гүйцэтэй. За шидсэн амжилтлуулсан. За 15 дугаартай бэлгүүн. Болтлоотрын бэлгүүн гүйцэтэй. 18 дугаартай чин зорбоо дотлогоог итүүсэн.